Munchkin donut. Ой, үсээ засуулмаргүй. Хамбар минь, бодохгүй тусч байна. Тийм ээ, хамбар минь. Миний үгийг сонс. Хоёулаа сайхан найзууд болох байх. Бид найзууд биш. Та хөгшин амгүй. Би хамтгүй биш. Одооч үсчэндээ ажиллаж байна. Харин амьдралаа үржихэж. Хөөе, чи гайхуу юу? Би яах учраа олдгоо? Би уран барилгач болж чадах байсан. Яах юм бэлээ? Хүү минь үснээсээ болоод энгийн хууль бэлбэр шиг харагдаад байна. Нэг арга байгаа. Нэг үс чи жинхэнэ мастер. Хэн гэнэ? Тийм ээ. Энэ бол ноён талхны л ажил. Би тоо харагдаж байна. Тэр хийсэн штэ. 3 сар хүлээс нэхэр гарлаа. Чи шинхэн донод боллоо. Би үсээ засуулмаа. Шоко. Одан төгсүүр. Мэ. Сайн байна уу? Ноён талах байгаа болов уу? Үгүй. Миний үсэг битгий тарв. Агүй. Энэ юм бэ? Нэг ууртай хүү яах чи? Чихэд мэр байгаа болов уу? Заама. Отоо үсээ засуулах уу? Энэ чинь юу вэ? Чихэр уу шиг амттайд байна. Хүүхдээ ичмэр юм аа. Яагаад танд ингэж ирдэг нь ойлгохгүй юм? Аз жаргалтай газраа ол. Зэний бие салхал. Зүгээр ээ. Ам болж байгаа л энэ шүү дээ. Хөөх. Миний таблетаар хөвгөлдөө үзэх юм уу? Ой! Энэ хөвгөлдөө чинь муухай юм байна. Мөнгөний төлж амжаагүй шээ. Шинийг хөвгөлдөж. Шин завур гарч гисэн. Наадад нэг юм байгаа шүү. Мухартаа хамгийн мундаг доонод доон цагтаа. Глютений нэрээр амлая. Болохгүй ирэх юм ээ. Уура бараарай. Жаахан хөөхч үү дээ. Татарсан толг энэ чинь цоон тоогоо гарсан загвар. Заа. Дэмий тагийн гарц боллоо. Ямаа та. Та чадахгүй юм байна. Чадахгүй юм байна. Чадахгүй юм байна. Битгий яваач. Шоков. Нааш наваа. Гэхдээ болох юм уу? Өөр арга байхгүй гэж үү? Зүгээр надад аваа. Ooh, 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 ooh.
Эч харда үнэхээр инээдтэй юм аа. Яа дэ тэг таг болсон. Тэм шалмага өсчих харж байсан гоо. Үтэн супер хүчтэй болчихсон юм шиг. Тийм ээ үнэн. Энэ нэг анх удаа хэрэгж байгаа юм биш үү? Хүмүүс яса гоё харагдаж байна. Босоо таав ээжүүд таныг хэлнэ. А? Оо. Сэн үү? Та ямар хэртэрээ вэ? Аа. Амьд байгаа цагта ахиж хүүхдийн үс засахгүй. Хүүхдийн аргыг олохдоо сайн гисэн. Тийм гисэн шүү би ч гэсэн сонссон.